Нүрсний хулгай та холбогдсон хүмүүсээс бизнесийн салбарт амжилттай яваа нөлөө бүхий 3 хүнийг улсын хурлын гишүүн Ганбатар нэрлэлээ. Тэрээр Хэлгалийн асуудлыг хянан шалгах төр хорооны гишүүн юм. Нүрсийг хууль бусаар гадаад руу гаргадаг шуудхан хэлэхэд нүрсний хулгайчдын тэргүүн игнээд Апу компани Батцайхан MCS-ийн од жаргал голомтын баясгалан нар багтаж байгаа гэж улсын хурлын гишүүн Ганбатар өнөөдөр мэдгдлээ. Тэрбээр хил гайлын асуудлыг хинэн шалгах төр оронд багтсан улсын хурлын гишүүнийхээ хуваар нууцад байсан баримт мэдээллийн их хүлээлгэж байгаа мэдгдсэн. Бүх гэрээгээ автек гэрээ болон бусад бүх нүрсний хулгайгаа эднээс төрийн нууцад хамруулсан байгаа. Би өнөөдөр энэ бүхнийг авилгалтай тэмцэх газарт өгөхөөр хэвлэлийн урал хийж байна. Тэд Монгол орныг архиар живүүлээд, архи зарад, мөнгө хүүлээд, хагартлаа баяжаад, бүх тендерүүдийг авилгалдаад, ингээд явж байвал магадгүй би дугаа байж болно. Тэд үндэсний үйлдвэрлэгч биш, үндэсний цөлмөн дээрэмчид болчоод байна. Яагаад хүмүүс өнөөдөр энэ нэрүүдийг ярихаасаа айгаад байгаа юм бэ? Хамгийн булаан тэднээс шүүгч нарыг хаг батсан байна. Харин нүрсний хулгайд холбогдсон эдгээр хүмүүстэй хамтарсан байж болзошгүй улсын хурлын гишүүд болон улс төрийн нөлөө бүхий хүмүүсийг нэрлсэнгүй. Эдгээр нүрсний хулгайчид хууль шүүхийн байгууллагынхны худалдан авч шүүхийн шийдвэрийг өрөөнөөсө гаргаж байгаа гэж тэрээр ярьлаа. Хамгийн булаа, хамгийн мундаг том шүүгч нь Апугийн шунхлагийн Батцайхны арын өрөөнөөс шалхаа боллоо. Шүүхийн шийдвэр Шунхлан Батцайхны арын өрөөнд гардаг боллоо. Баримттай ярьж шүү. За би жишээ ярья. Хамгийн сүүлийн шийдвэр тусгай санал гэгчээр өнөөдөр нүүрсчид дараагийн Маннг ам оруулж Монгол оронд мөнхийн эзэн суухаар бэлдэж байна. Хамгийн сүүлийн шийдвэр гэхэд Апугийн Батцайхны өрөөний ард гарсан дээд шүүхийн шүүгчнэрийн гаргасан шийдвэр. Баяр цогтыг Ялыг нүүрсчид худалдаж авсан. Гаргасан шийдвэр эзэн хингэж бэ амар баясгалан, дэ эрдэн балсуран нийслэлийн ерөнхий прокурор ариун болд гэсэн энэ хүмүүс нүүрсчид үйлчилсэн. Нүүрсчид одоо дараагийнхаа өргийг тавьж эхэллээ. Одоо боддоо 9 жил 3 шатны шүүхээр шийдэгдсэн хэргийг тусгай санал гэдгээр эднээс хэрэгсэхгүй болгож байна. Нүүрсчид яаж даварч байна? 9.8 сая долларыг офшортой мартсан China баяр цогт би хуухан яриаг үйлдэл ярьж байна. Монголын нүүрсчид ямар том хулгай хийдгийг ярьж байна. Хин гэдгийг би хэллээ. Одоо тэд юу хийж байгааг би ярьж байна. Энэхүү хууль шүүхэн байгууллагынхан нүүрсний хулгайчтай хамтарч шийдвэр гаргаж буй баримтыг тэрбэр олон нийтэд мэдээлсэн юм. Нүүрсний хулгайчид цаашлаа төрийн 3 өндөрлөгийгч худалдан авсан гэлээ. Ийм учраас төрийн 3 өндөрлөг ажиллаа хийхийг тэрээр шаардсан юм.